Монцсан агентлаг мэдээлж байна. Монгол улс бүгд найрамдах хятад ард улс дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ойс сэдэвт шуудангийн маркийг төрийн ордны ёслол хүндэтгэлийн танхимд нээлээ. Ёслолд Монгол улсын шатар сайд Инх Төвшин бүгд найрамдах хятад ард улсаас манай оронд суугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Шин Хаймийн болон албаны хүмүүс оролцов. Хоёр орны дипломат харилцааны түүхийн бэлэг тэмдэг болсон ойн шуудангийн маркийг ойг тэмдэглэх төлөвлөгөөний хүрээнд шатар сайдын санаачлахаар Монгол шуудан компаниас эрхлэн гаргаж буй юм. Энэхүү марк нь хоёр улсын харилцааны түүхийн идэвхтэй зүйл болж дэлхийн өндсөг булан бүрт хүмүүсийн гар дээр хадгалагдан үлдэж хойч үед маань Монгол хятадын найрамдалт харилцаа хамтын ажиллагааны түүхийг өгүүлж марк сонирхогчдын цуглуулгыг милах бүтээл болно хэмээн бодож байна. Энэ завшааны тохиолдол болон Монгол улс бүгд найрамдах хятад улс хоорондын дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ойн барийн мэндийг өргөн дэвшүүлээ. Тус марк нь Монгол улс 1924 онд анхны марк гаргаж байснаас хойших 1052 дахь сэдвийн марк болжээ. Монгол хятадын ирээдүй хойч үе болсон үндэсний хувцтай бяцхан хүүхдүүд хоёр орны төрийн талбай, улсын нэрийн бичвэр, улс үндэстний онцлогийг шингээсэн хээ хуарыг маркн дүрсэлж 12,000 сэр, 6,000 анхны өдрийн духтууны хамтаар хевлэж худалдаанд гаргажээ. Элчин сайд Шин Хаймийн энэхүү үйл явдал нь Монголын ард түмнээс манай ард иргэдэд хандж буй том хүндэтгэл хэмээн тодорхойлсон юм. Сайд нар Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын дипломат харилцаа тогтоосны 70 жилийн ой шуудангийн маркийн анхны тогтунд гарын үсэг зурж Монгол маркийн музейд хадгалуулахаар болов.